Авилга албан тушаалын хэрэгээр шүүхээс ял авсан улсын хурлын гишүүн асан аюур сайхан хахуулын мөнгөөрөө бий болгосон гэдэг адууны жүчээ өнөөдөрч түүний хамаарал бүхий хүмүүсийн нэрээр бүртгэлтэй хэвээр байна. Хахуул нүүрсний хулгай мөнгө энэ мэтээр адууны жүчээ хотын төвийн байшин уулын аманд хаус хороол болж зүсээ хувиргадаг байж магадгүй байгаа юм. Улсын хурлын гишүүн асан аюур сайхан өөрийн найз ган гуйгийг Эрдэнэс 5-7 компани гүйцэтгэх захирлаар томилогдсны дараагаас буюу 2018 оноос эхлэн нэлээдгүй биелэгжүү болж Зүүн аймгийн Хурдан удмын адууг 20-30 мянган $, үн цөхэн худалдан авч Хадам ээж Сэтэн, Хадам ах Цогбат нарын нэрээр Хүйдөлө худгийн дааган толгойд 2 газар авч адууны жүчээ мөн Дорнод аймагт 100 гаруй адуу багтах жүчээ амралтын баазтай болсон гэдэг. Олон сар нүүрсний хэрэгт холбоотой мэтээр бүртгүүллээ. Бид ажлаа цайдынхаа албан тушаалыг, гишүүнийхээ албан тушаалыг өгч яваад шалгуулад нэг талд асуудлыг гаргана гэдэг итгэлтэй л явж шнэ. Одоо холбоотой нүүрстэй холбоотой ямар ч асуудал байхгүй. Сарын 1 сая төгрөгийн орлоготой аюур сайхан энэ мэт хөрөнгөө ямар мөнгөөр худалдаж авснаа тайлбарч чадаагүй учраас шүүхээс түүнийг үнэлэхгүй өргөцсөн хэмээн 2.6 жилийн хойрох ял. Нийт албан тушаал томилогдох эрхийг нь 5 жилээр хасаж гэмт хэрэг үйлдэж олсон хөрөнгийнх нь үнийн дүнгийг гаргуулах шийдвэрийг гаргасан байдаг. Эрүүгийн тухай хуульд гэмт хэрэг үйлдэж олсон хөрөнгө орлогыг гэмт хэргийг хүн хэлэлцэх хугацаа дуусснаас үл хамааран шүүхийн шийдвэрээр хурааж улсын орлого болгоно гэж заажээ. Нээлттэй мэдээллийн сангаас үзэхэд улсын хурлын гишүүн асан аюур сайхны Хадам ээж Сэтэн, Хадам ах Цогбат нарын нэрээр бүртгэлтэй байдаг Хүйд 7 худагдах түүний адууны жүчээг авилгатай тэмцэх газраас 2023 оны 4-р сард шилжит хөдөлгөөнийг нь хязгаарласан ч аюур сайхны гэмт хэрэг үйлдэж олсон хөрөнгө болох адууны жүчээ Хурдан удмын адуу нь одоогоор улсын орлого болоогүй байгаа бололтой. Сайн бидний IC-г мань мэдээллийн сайтаас явж байгаа юм. Тэгээ энэ гашааны эзэд нь байгаа болов хариуцж байгаа хүмүүс байна юм дөө. Байхгүй л шүү дээ. Мэдээлэл нэг мор яах гал гэж. Тийм үү. Аха. Эзнэр л би ярил хэлчихэ. Аха. Энэ хинийх гэдэг аль байгуулгын хүний өмч гэдэг мэдээлэл байгаа юм дөө. Тийм мэдээлэл байхгүй шүү дээ. Энэ ямар мэдгүй л. Энэ бид бүтэн хэдэн. Энэ одоо ямар айлын мод мэр харж байгаа юм нэ дөө. Энэ бол манай мордлох байсан. Аха. Танах гэдгийг хинийх гэдгийг хэлж болох. Нэг ахын морд байгаа. Тэгээ манай мордлох шүү дээ. Миний мордлох гэсэн үг. Аха. Энэ зүчээ нь хиний зүчээ гэдэг мэдээллийг өгч болох. Тэгэхгүй тэрийг би айгуу сайн мэдэхгүй байна. Зүгээр энэ мор харах гал энэ өвлжгөл хүртэж байгаа. Жохон адуу жохон тураадалдгүй тэгээ тэжээх гэл. Энэ хашаа нь хиних гэдэг мэдээлэл байгаа болов нэг. Тийм мэдээлэл алга байна. Байвал тэгэл би лишт. Та хизэнээс энд адуугаа тэжээж байгаа юм бол. Тэгэхгүй сая ер нь жоохон хүүтрэл ихлээл тэгэл туранхаануудын нэвтэрч ирэлтэй тэжээж таа. Өмнөх жилүүдэд адуугаа тэжээдэг гэсэн үгүй юу? Үгүй тэжээж байгаа. Сая энэ жил ирч би. Тэгэл тэжээлж таа. Яг энэ хариуцж байгаа хүмүүс нь бол яахгүй юу? За баярлалаа. Улсын хурлын гишүүн асан аюур сайхан нь өдгөө хүүхдийн хорих ангид номын санчаар ажиллаж 2.6 жилийн хорих ялаа эдэлж байгаа бөгөөд авилга албан тушаалын хэрэгээр ял сонссон түүний сулагдах хугацаанд ойртож байгаа юм. Яста тэрүүгээс ордгүй штэ бидний зам урдуур нь гардаг. Тэрэг болгож очтгүй бид нэр. Очих шаардлага байхгүй. Ямар хүний өмч гэдгийг мэдэх болов? Мэдгүй. Яста мэдгүй. Нэг юм баригдаад гана 10 жил болж байгаа. 10 үгүй арайч 5-6 жил болж байгаа. Тэр сүүлдэн дээр цааталт нэг 2 хашаа нэмж барьсан байна уу? Гэхдээ яста мэдхгүй. Мэдээлэл яста алга. Эндэр яста санаанд орохгүй юм доо. Нэг ихтэл баахан юм барьждаг болохоор өөр санаанд орохгүй урдуур гараад явчихна. Аюур сайхан ган хуягтай хувилдаж хятадын компаниудад Эрдэнэс 5-7 компани нүүрсийг дамлан нүүрсний гэрээ дутмаас хувь хүртэж байсан. Улмаар аюур сайхан нүүрсний хулгай мөнгөө туслах даваа доржороо дамжуулан хаавс хотхон барьж мөнгө угаасан гэдэг. Үнэн дээр тэр шудраг 5-ын 1 гэсэн баг зүүж байсан ч хачир дээрээ нүүрсний хулгай хэргийн хамгийн том акул байсан гэдэг.